За юу яцгаа нэрхэн хүнд пост марафонцтой энэ удаагийн дугаар маань та бүхэн хүсэн хөлөмж хүснэ хэсэмрисэн цогтой мөнхөн шуур маань гэсэн байна. За залуу ур бүтээсд маань сонин сайхан сонин очин. Аа би их сонин сайхан та бид нар бас нэг олон ангит 10 ангит нэг адал явдал инээд би нэг ангаахын алдартнууд гэсэн нэг кинороо орчоод зураг авалт дууссан эвдүүлэг пост продакшн нэг 70%-тай. Одоо дууслаа дууслаа. Ерхий найруулагчаар нөөрэ ажиллана. Тий. Ерхийд бол дандаа ур бүтээл дээр гэж яддаг тий. Тий. Сурчл. Аа. Сайн шээ. Яг өөрийнх нь нэг үндсэн мэрэгчл нь яг. Уулын яг тийм санхууч хүн л тий. Бисмеризм гэж гарч ирсэн шүү дээ. Тэгээд мөн хүүсч өөрөө сошиал төгссөн болохоор тэгэл мөн хүүс байхад тэгэл болоо юм чинь. Яа. Яа шичиг юм бэ? Хаха, нэр өгөөрэй гинэ. Одоо буруу газар орсон хөх юм болов уу? Тийм. Оо энэ юу юм бэ? Хөглий цогоо юм аа. Би би батг байх гэж бодсон шүү дээ. Энэтхэ яар энэтхэ яг үнэн байдığım бах та дээр бас хэрхэн бас үсэмс фотошоп юм шүү фотошоп бол ийси тэ яг фотошоп биш гэж бодчих бас ийм байж бас магадгүй суунд байдаг шүү дээ эндээ ингээд дөрөв мөмтэй хүмүүс байдаг шүү дээ танаар харж байгаагүй юм аа өөрөө чи харъя л та баг байхад л манай байр нэг дөрөв мөмтэй гэл нэг хүүхдээ шоолоддаг гэсэн тэ харж байгаагүй лээ тэг шоол боддог байсан би шоолдог байсан юм аа би чи юу хүн шоолох өөрөө шоололцох хон шиг л амьдчих гэж Энд гэхдээ бас энэ бол гэхдээ бас арай тийм шодохон шодрох хөх нэг юм. Залуу ер нь бол шоолохгүй юм шиг тийм. Суугаад хэлчихгүй л шоолохгүй. Наа чи харцмаар чинь угаас өөр амар зоримгүй байгаа юм шиг тийм. Тэн юу вэ нөө энэ бол фотошоп байна. Яа байж болохгүй гэж. Яа байж болохгүй гэж. Хөгжлөлтэй пост маань яг сайхан хахаагаар зэгдрээд явж байхад лайк дарддаг хүмүүс одоо нокиогоор орд юм аа хайш юм бэ? Аа ёо. Заавал хахаагаар зэгдрэх ёстой гэдэг. Дээ чи бас тийм ээ. Одоо чи нэгэд над дээр амар ядаргаатай байхгүй юу? Би ингээд зүгээр зураг хийн штэ. Би зүгээр л миний зураг заа. Хүн инег ямар ч тийм нөхцөл шаардлага байхгүй. Төнгөө дийлэг нь хаахаа. Наа хараад нэг. Ямар ч тийм хүн инег хэрэггүй зурган дээр хаахаа та. Хоёлаг яг нэг анх удаа хөвчлөлтөө хийхээр байсан юм тийм тэр ихтэй амир нуур сэтгэл зүйд өгөөг нь айгүй гоё айгүй дөгөр төсөөлөг гоо тийм болч байгаагаараа хөөс айгүй гоё юм хийм гоо хаха одоо ингэ хэлчихээ бүр хаха харин одоо яг тийм 10 seconds later андор хүмүүс нэг зүгүнтэй яг ямар юм ямар нэг юм нуугаад байгаа юм шиг манайхан ч бас нэг анор байгаа Наата энэ зовлон бас нэг тимцээ мэдхгүй байна. Яг ямар нэг юм нуугаад идээд байгаа юм шиг гэж би бодсон. Нууж байгаа өнөр хүмүүс нэ хатсан тэн нэг нууцлаг байд юм уу? Байд юм шиг байна те. Тэр ямар нэг юм нуугаад байгаа юм шиг ингээд хараад байна шүү дээ. Тэ одоо чинь одоо юу ахх гоо? Одоо чинь за бүр юм өнөр хүн байлаа гэж бодсон шүү дээ. Аа яа. Энэ хатсан ийшээ чамруу мөртлөө би ийшээ харж болох уу? Тэ. Ийшээ ингээд бүгдийг хянцсан те бүр ингээд яаж хараад байгаа юм мэддэхгүй те. Тэгээ өнгөр мөртлөө гоё нүдтэй хүмүүс байдаг шүү дээ. Тэгээ өнгөр нүдийг буудахад гоё байдаг юм шүү. Тийм ер нь нэг ачаа чиглэгээ. Тийм өнгөр нь зогцсон хүн гэдэг. Тэгээ бүр аймаг гоё бодолд ахара өнгөр хүн чинь бүр аймаг гоё цэвэрхэн юм шулуун харагддаг. Тэгээг өнгөр хүн гэж итгэдэг ер нь яг ямар хүмүүсийг хэлээд юм. Үгүй ээ давхраагүй хүн гэж хэлжээ чи юмд ороод дуу. Алуугийн амьдралтаа нэг хүн болгоо уурлаа шүү. Би давхраагүй байхгүй. Таагур бол намайг бодвол давхраатай байхгүй юу? Том нүдтэй. Би бол өнгөр хүн гэж зүгээр юм. Жижигхэн үдтэй ийм хүмүүс л өнөр гэдэг шүү дээ. Би бол тэгж боддог яг. Эсвэл жоохон хэд таргалсан өнөр бол. Ийм байх гэж энэ чинь чатгар болчихно шүү дээ. А бас чатгар. Чи чатгар واخхой. Өнөр гэхээр ямар мэдхгүй би миний амьдрал нэг өнөр хүн бол. Өнөө чардаг гэдэг. Харин өнөөгөө нэг миний одоо жоохон шүүмгөр юм бол. Би өөрийгөө өнөр гэж боддог шүү яг юм дээ. Үлтгэр бол. Надад залуу бүхний төлөө хундгаа өргөё гэж байна. Яг үндэ би энэ постыг харсан л та. Харсан байсан юм аа. Би энэ хий. Солонгоо штэ, солонгоо их. Миний амьдрал одоо солонгоо хэр нэг хэдэн хүн харагдаад байна. Манай ах ихч байна.
юу болохгүй. Солонгох. Фитнес чинь солонгохч тий. Тий, эн чинь амар мундаг хичээ. Юуны танаа мундаг хичээ ингээл байж юм да. Цаад явж энэ да мундаг. Хундага өргөйч шиг. Гэтдээгөө бас хундаа. Яг өөртөө ихтэй зураг яаж байгаа. Ажил мэрэгчлэгээл холбосон үг байж тий. Олон шавнар нь харин төмрөөр балбуулж балбуул. Ямар муухай олон шавмай би шавмай би тэр дунд оруулаад байгаа юм. Бай болдог байлгүй дээ. Ойлгоод нэг уншчихсан тий зарим. Энд тэр нээр дүү коммент амир гоох. Би яг энийг яг харчаад нэг комментүүд нь уншсан бохоггүй. Би айгүй коммент уншдаг юм. Тийш нэр их камер дуртай. Оо за за. Тэнгууд тийм тэгээд айгүй юм өөр өөр тийм олон олон философууд гарч ирж илээ. Гэснээ энэ болгоод мангар зүүн боос юм. Их ч өөр нөө фитнес юм багш дасгалжуулагч. Тэнгууд ингээд утх нь яг нөө ингээд шавнырий чинь бас л багш нар бол бэлтгэл дээр биш дээ юм уу хэцүү болгоо тий. Тэнгууд тийм нэг юм лог гарч. Гэсэн чи доор нь 20 30-аад нөгөө нэг хүний коммент дууны үг. Одоо ер нь тэр дуу мэдхгүй хүн анхны сэтгэлээр харагд бол амар харагдаж байгаа хөөх гэдэг. Айгүй гоё пост байна тий. Олон утгатай тэгээд утхын зөвөн өөрөө айгүй зөвөн сэтгсэн байна. 2 hours later. Билгээ аваарэ гинэ. Яа хөөх юм. Яа хөөх юм. Юунд дээр зогсож юм бэ? Авирцсан, авирд авирцсан юм шүү. Тэр хоёр сүудрэн дээр зогсож юм шүү. Энд чинь л ерөөсөө яг юуны Монгол өвлийн үгнийг утнастай байдаг шалтгаан бохог. Дантаа бэлтгэлтэй тий. 10 дарж гараад байгаа ш ташаа маш шараач. Гоёо. Энэ ихтэй нөмөрг зүгэл өвлийн үг аав тий. Шууд яг өндө дотор дээл байгаа юм шиг тий. Булган малгай. Тий угаас тэгтээ Монгол өвлийн үг дээлтэй гэдэг шүү. Нөмөрг гусаал. Яг дээл нь цэнкэр байсан бол бас арай өөр харагддаг тий. Тий ингээд нөмөргийг авчмаал зүгээр л хүн шахаж байгаа тий. Нөмөрг гусаал баатар. Манай нэг өвлийн үгөнөд айгүй юу болчих штэй. Юу болчих би нэг анзаарсан юм аа нэг. Айгүй хүмүүс нэг хөшрөөс нөө байгуулгын шинжил мэнжил дэр нүг яг ийм өвлийн өвгөөг нэг тоохоо бэлчтэй манайхаа. А нэг нэг жоох ярин тиймэрдэн өвөөд тоодох болчих юм уу? Энэ өвөө чаас ирээлэг. Тэгээд нэг юу яах нэрэг хөшөө хүмүүсийн дунд нэг ийм жоох ойтом ойт юм уу нэг анги мангата махлагдсан ч юм уу том нэрэл за хүүхдүүд минь ороод ирэх нөгөө хэд ч тоохгүй тэг айгүй ганцаараа юм ер шулуун чулганж хаад яваад гэх юм те манай хайр нэг өөр өвлийн үе сонирхталцсан шиг юм те хамгийн гоё өвлийг цэцэрлэгийн өвлий авч нөгөө нэг 12 амтны дагуул ороод ирдэг тэр айгүй гоё санагдаж нэг хөөх одоо ардны агуулгач нь нөгөө нэг таачдаг өвлийн үе хамт тийм жоох нэг темирд өвөө юм уу арай сонирхолтой цогцлог өвөө те. За ичээд хөдөөних гэдгээ хэлж чаддгүй байлаа. Одоо бол үгссэн би 1000 малчны ганц охин л та сайн бод бод бод. Бод бод. Энэ ихтэй яг малчны хөвгт байна. Яг малчны хөвгт. 1000 малчны ганц охин гэдэг ба шүү. Тэгээ ингэж яг ингэж бичцгээ яг зориг юу гэдэг вэ? Найд салуутаалах. Яг яг энэ зүгээр. Энийг бас хэцүү. Серозны энэ сэтгэлээ серозны хариулцаар хүмүүс зүгээр. Тэг хөвгөлтэй байхад юу сүртэй гэнэ? Хөвгөлтэй хариулцаар серосны хүмүүс нь ийм нэг юм аа ястаа нэр амныхаа салигаар ярьж байгаа гэдэг. Одоо хэцүү хэцүү. Яаж энийг альтлаас нь бодож яг энэ нара наран чимэг гэдэг хүний постыг бичснээсөө шинэ нэг чат бичсэн болоо тээ. Хүүчи мангад балчны охин. Аа. Хөдөөних гэхээр л. Тэнт энэ вирус нэг тийм миний бодлоор нэг тийм айхтар байхгүй байна. Аа зудлаачад яг хотын. Яг хот. Чи юу? Тийм шүү дээ. Яана. Хүүши. За хей. Араас манай төрөө дэрэч гэсэн байх. Аа, юу болсон чинь. Окей, итгэвтэй. Аштэй. Хоёр дахь дуусна. Гинэ. За, тэгээд юу вэ? Йоо, чи гомдоож байна шүү. Өөр юм хийж болд юм байгаас гэсэн юм хэн заавчлаарэ гэд нэг тийм гимсэн эможи тавьсан байна. За, за зүгээрээ жоохон тайвшаа. Тэё, за. За. За, хоёр дахь. Би нэг балерегийн иймэр идрийн баг хийлэх нэг уншсан юм байна. Энд баахан. Хоёр утгатай гаста зөвөн те. Тэ юу яриад та чи их гомдоож байна шүү гэснээр заа хоёр дахь амар муухай энэ араа нөгөө ихтэй заяо бодлоо зөвөр мөртлөө алдаагүй өөртөө ашигтайгаар хариулчихв. Энийг яагаад эмхтэйгөөс мэддэггүй юм? Эн чи ирэвсэл гэсэн. Мэдэх хэрэгтэй байхгүй бид нар араа мэдчихээд тагтдаг. Бид нар ихтэй болоход гэж байгаа юм. Бид нар ихтэй болохоор зүг арай бас нэг юмдаа байх. Эний цохилтоо хүчтэй өгөөд шоконд оруулчихж байгаа шүү нэг. Тэр чинь гомдооч би өөр юм бол хөө яна ууштар гэдэг үгдгийг бодож амжааг байхад доогуур хин ихтэй нь ямар шижиг юм бэ таймшраатай ч шиг заваа байхгүй таймшраатай ямар муу хөрөөсөө гоо сайханд орё гэ 50,000-ыг гуйгаа тэгээд өгсөн үү өгсөн харж байснаа 100,000 өгдөг шүү дээ ёо ямар аа чи баруун 100
Өглөгч. Тийм. Өглөгчтэй биш хаа. Тийм, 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 тийм. Яасын. А яасын гэж. Би чам сая агуул гол тол тайлбарж өглөө штэ. Чи бол 150. Чам сая агуул гол тол тайлбарж өглөө штэ. Чи бол 150. Шимхтэн үсгээ мэддэж ингээд анхаарал авах гээд яриад байл мэдэн мэдээд байх гэсэн үг юм мэдэн байсан цаг өмөрч ийзээ ингэсэн бохгүй хүний угаасаа гоо сайхан 50,000-аар орох гоо сайхан 100,000-аар ороод угаас хоёр дахин гоё болно гэж байхгүй зэ тэгэхээр ингээд 50,000-аар гоо сайханд орчод үлдсэн 50,000-аар нэг юм хүм аваа гэж зүрхсэн цай юм нээдтэй тэгэл болгоч ойлгохгүй шүү бүр толгойн иргэн шүү хараа тэгээ ээ за за шиес та 150 окей үгүй юу ч юм би болохоор амар тийм хөөхөн л юм байна гэсэн. Яах вэ чи бүр ингэдэг 50,000 зэхгүй 100 гэж сэтгэл яах вэ? Дуудаа удаа ярахгүй. Ойлгосноо би тийм пост тий. Би болохоор нэг амар гоё тийм тий нэг гоё юм. Би ингэдэг гоёор бодоод байгаа. Гоо сайхан дараа 50,000 гэж 50,000 өгчснө. За энэ ч дээ гэж бодсон юм уу тий? Аа. Аа, хөөлөөд манайхан алан шүү. Өөр хөөлөөд. Наач баг ингэ таам шүү. Цааш яваад таам шүү. Офс яв 20-25 насны эрэгтэй хүн байвал би. Замын унаа дайвтад. Нэр насыг ямар хамаатай. Хүүс яваад. Хүүс цаахыг хэрэг байхгүй тий. Хол газар явж байгаа нэг үеийнхаа нэг залуутайгаа мар мар гэж явчих гал хичээж байгаа манай жаргал сайхыг. Ир юм уу юм юм уу? Ир яхаа. Бэлэг өгчөөг нь мэдсэрэж араагүй царайж цочж авах өдрүүд айсан. Цагаансар гоё. Үнэ үнэ. Цагаансар гоё. Шиний нэг нь амар гоё гэдэг те дандаа тийм нарттай цэлмүү гэдэг те сонио. Цагаансар гоё шүү. Пассас мэхэн зөрөн дээр гоё гараар амжилт гинэ. Хойг 2004 оныхон паспорт авч байгаа юм. Гэхдээ одоо 2000 оныхон чи 20 хүрсэн хэрэг амар хөвшин сонс. Баг гэхдээ 20 хүрээд л амар том хүн болох гэж байна. Хас зов би бол өглөө сэрэл наг авчвал дасгалтаа гэж зурлаа. Би мэднэ. 2020 он төрсөн хүмүүс амар аацтай гэдэг. 80 нийл. Жохон ингээд авиртаа арчаатай амьдэрчүүл гэдэг. 80 настай та 3000 оныг үтсгэнээ. Тэр айгаа гой босдог үстэй. Тэр ихтэй анх анзаар хальт уншиж эхлээд байж хальт уншиж тий. Анзаараа. Гэхдээ тийч харагцсан байхгүй ингээд гайхаад. Тийч. Гүгү. Тийч ааш одоо л итгэе яваад байгаа. Гүгү гүгү. Атал талцаны яам лам нартай хамтран Австрал улсад хур бороо оруулах ном уншлаа гэж. Аа. Ном хурлаа гэж. Тэр одоо ENTV өөртөө мэдээгээ бэлдээд ийм тайлбараа тавиад оруулчихын гэж яг энэ монголчууд бүр ингээд жоонцгүй санагдчихжээ. Монголчууд бүр ингээд тэнэг гэдэг нь үгүй зөвшөөрсөн байгаа байхгүй. Одоо ихтэй бидний үе бол энэ нэг би ихтэй шүтлэггүй л те яг үндэ. Одоо хүмүүс ингээд биеэ үзүүлчихээд илэрмгүүтээ эмчтэй ажил лам дээр юм байж очихдаг гэх тэнгэтэй байгаа байхгүй. Тийм байт. Тэгж ярьж. Яг лам яг дээр үеэсээ айгу мундаг л бахал та. Гэтэ би бол яг одоо юу нэттдэг гэхээр яг хичээл зүтгэл яг өөртөө зүтгэдэг шүү дээ. Бага бай. Бодит бай. Бодит яриа нэг. Бодит. Яг лам би бага бахтаа ингээ аав ээч нөө нэг цагаан цагаар дараад номоо муушуулаа шүү дээ. Тэрэндээ мэдээж гарахтаа нөө судар модраа ингээ тийм бол үйл бол байна. Заавал те. Тэр яг лам нарын хэлж байгаа ингээ цонсоо суухаар зүг ландар амар тийм. Гэгээлэг юм их ярьж байгаа. Юм бүтэн гэж бод, ингэн гэж бод. Тэгээд ийм байн, тийм байн. Та нар одоо ингэж бүх юм ариусны сайхан болно гэж бодож гоё ингэж гараа хавсгараа гэдэг нь шүү дээ. Тэгээд би тэд дотроо боцсоо боцсоо аахгүй. За, өөрөө бүх юм гоё гэж одоод хичээх ёстой юм байна. Тийм. Тэгвэл яг дээр үеийн хүмүүс чи хийдэг ламдаа найдаад юмаа өргөөд өөрөө юм хийдгүй юм шиг байна. Тэгээд би яг ингэ бодоод үзэхээр яг лам нарын яг нөө өгөгдөл нь зөв ийм байн, тийм байн. Тэгтээ ингэж гал австрал, австрал руу ингэж ном мом уншин гэдэг бол тэнэг байхгүй яг тийм бороо орж ороолаа. Австралийн одоо бороо манай ламнар алдтаад байна. Энэ яг юу байсан шүү дээ. Тэр нөгөө нэг гадаад харилцааны яамны нөгөө нэг сайд яг өөрө ганд тэр гэхдээ яг нөгөө зүгээр гэр мэрийнхээ номыг уншуулаа явьжсэн ч юмш магадгүй зөөрөн нэг зург байсан. Манайхаа бас шинэл хийцэн байж магадгүй. Тийм тийм байсан л баг. Хэрэгс дээр тэр хүн нөгөө нэг зургийн яг тавьчихсан хүн хийцэн тэр жоохон юулах зургийн дарчаалыг маацсан л баг тий. Түүнээс тэгтээ арайч бас. Тэгэхгүй бүхэл бүтэн ч тусгаар тогтносон одоо улс орон шүдээ Монгол гэдэг чинь тий тэгээд бас Австралид бол гэхдээ амар гам ном хурлаа гэж байгаа байхгүй яг хурс юм уу гэдэг нь сонирх байхгүй тэгснэ телевизээр гараад байгаа байхгүй тэгэхээр телевиз нь үний юм игээд ам худлаа юм игээд ам э Монгол юу гэлээ нэг статистик байсан шүү дээ тедэн бодол тедэн дэлгүүр 50-60 телевиз мэлвэз гэж
Одоо энэ яг хурсан юм уу хураагүй юм уу? Энийг яг сайн нэгтлэхгүй бол нэгтлчих юм. Эсвэл хурд ингээ хор ном хурсан байгаа. Ичихгүй. 10 seconds later. А энэ сто ёо. Тэнгэл тий оюун бат гэд оюу бат гэдэг хүн ээ. Тий. Төрхийн гаргүй хүүхдүүдэд ухаалаг хиймэл гар бүтээгч өгч буй Монгол инженер гэсэн пост байсан. Энэ нь бол амар багтмаар. Баярлалаа. Ямар гоё юм бэ. Читгэр харсан. Ухаалаг хиймэл. Тэгэхээр ухаалаг гэхэрч одоо нөө яг гарын юу гар хөдлөө айсаар хөдлөн гэсэн. Тэнийг айсаар хөдлөх одоо нэг тийм хиймэл гарал гэсэн үг юм лээ. Тэгэж энэ миний яг гоё дэмжүүл тэгэл Монгол залуучуудын дээр нэг сэтгэхүйт өөрчлөгдөжтэй нэг нэг дэмжээд ирэхээр яг нэг одоо үнэндээ дэмжчихсэн юм аахгүй юу юусе ямар гоё нэг шинэ юм том зүйл тэр чадчих юм гэж ямар олон хөт баярлал те ямар олон эцэг их бол те цаашлаад одоо эн чинь тэгээ гол нь нэг бүр цаашлаа хөгжөөд юм шүү дээ гоё боловсрон гоё дэмжээд ингээд өгвөл те улам л гоё болно шүү дээ боловсрон гэсэн цаашдаа айгүй гоё юм байна Энэ ойд толгой компани юм тэтгэлэг төлбөр зүгээр зарласан байна л да. Тэгсэн чинь энэ дээр болохоор геолог, уул уурхай тоног төхөөрөмж, баяжуулт энэ шиг би өглөө баяртай мэдээгээ сонсоод тэгээд аавч өртөө дуулахаар эртэнд явхаар шийдсэн. Тэгээд одоо эртэнд их могоон цурсан байна. Сургалтын төлбөр ягаад тэгээд сар бүрийн тэтгэл хөдөө орон нутгийн ойд мах болвол нэг өгөөд батгүй тэгээд аавч хоёр аймгаас хот руу ажилдаа яг болоод орж ир тарлаа. Тэгээд одоо Энэ цагт чинь хэвчээ. Аа. Ингээд бид нэг ихэд таны ачаар те бүгдээр ингээд чинь дуу идэн гар өвтөс 26 цалгараад хэлсэн чи би аяр нэг тэтгэл тэнцсэн байна. Нэрээ. Аа. Ой талаас тэтгэл авсан. Баярлалаа. За баяр үргэлж цайд л тэтгэл авчих. Оо за та баяр. Йоо. Үйлээд байна мөн. Эйг үү. Аваст миний бошгоо ээжээсээ. Яагаад тэр бос. Хүрээр сэтгэл хөдлөлт шүү дээ. Гоё тий. Аа тэгээд Монголын залуучууд байна шүү дээ хийж байгаа тий зүтгэж байгаа. Тэгээд ер нь бол одоо нэг Монгол хүн өөрөө тэгэл зүтгэх юм бол амьдрал одоо амар гоё шүү дээ тий. Манай нөхөр дээр бас яг ингэж баярлж байсан шүү дээ. Манай нөхөр ойлгоод ажилладаг байхгүй юу? Тэгээд гэхдээ яг тэтгэлэг биш л дээ. Яг төгсөөд нөгөө диплом хамгаалалтан дээр нь янз бүрийн том том компаниудаас нөгөө нэг одоо өдөртөг албан тушаалтнууд суудаг байхгүй юу? Хамгаалалтан дээр нь. Тэгээ ингээд юу хамгаалчаад гараад явсан чинь ангийнхан нэг хэдэн хүүхдэд хэлээ нөө урилга гэсэн байхгүй. Ингээд манай компанид ирээд юу өгөөч ээ гэд анкет бүглөө. Тэгээд явсан. Яваад за бүглчлөө мөглөө. Одоо хараа л окей явах мөх гэж бодоод тэгсэн чинь нөгөө хамт шалгалт өгсөн хүүхдэд нь хариу ирээддэг. Манай хүүхд ирэхгүйсэн байхгүй. Тэгээд битэрч яг би нөө яг битэр жимсэн хүүхд толсон гэдэг мэдсэн. Охиногоо олсон гэдэг мэдсэн. Тэгэл ингээд оюутгаа гэдэг чинь мэдээж том газар шүү дээ. Тэгэл ингээл орчуул гээл амар баярж исэн чинь ганцаард нь хариу ирээгүй заяа. Тэгэл битэр гээл амар ингээл унтсан заяа. Тэгэл ганц болно өөр ингээл юм хийж болно шүү дээ гээл. Гэтэ би бол ингээл
амар мундаг амар барах юм чинь. Тэгэл яг битэр хүүхдээ хамгийн анх нь удаа яха төцөлгээд. Тэгэл яг хоёул ингээл хоёр гэрээсээ уулзалны газар уулзал. Яг хүүхдээ юу байгаа л эхэ хад үзүүлчихэл гараад ирсэн чинь ойлгоо залгасан байхгүй. Аа сайн мэн нөмөх та ингээд тэнцлээгээл үу тэнцээр арилаа амар гоё. Тэг яг тэр үе бүр санагдаад байна. Тэг миний хувьд бол сая юу гэж харсан хэрэг тэг бид яг үнэндээ бас надад олддог л боломж байгаа байхгүй. Хүн өдрө болгон те өдрө болгон хүн тэтгэлэг авах боломж олддоггүй шүү дээ яг үнэнд те. Тэгээд бас зүгээр энгийн хүнд олдоод байдаг ч боломж шүү. Үгүй зүгээр суусан хүнд бол олдохгүй байхгүй. Тэгээд өөрсдөө л авч байгаа гоё юм уу? Яа бүр сая тэр үе маань бодогдоо ёо ямарх байна. Надад бол яг наа үеч нэр яг наа гаргаж байгаа реакшн байгаа шүү дээ. Тэр чинь энэ яг үнэндээ хамгийн гоё байхгүй. Би өөрөө нэг тийм тэтгэлэг мэтгэлэг хийжээч авч үзээгүй. А тэгтээ хүн яг үндэ сайн ч юм чаддаг байсан, муу ч юм чаддаг байсан. Тэр нь жижигхэн байсан ч гэсэн тэрийгэ сайн хийж чадах юм бол яг нэг аав ээжийн бахархлын яг үндэ хүүхдэрээ бахархаж баярлж байгаа байхгүй. Тэр чинь яг үндэ амар том тийж амар мундаг юм хийх албагүй шүү дээ. Тэр хүүхэд зүгээр л яг нэг тийм өөрийнхөө чаддаг юм дэге тодорхой хэмжээний амжилт дарахад аав ээжирээ яг үндэ бахархуулна гэдэг бол яг тэр хүний хүүхд тус тэрс амар гоё мэдрэмж байхгүй. Тэ? Яг ингэ сая имэмэ драма өнөө үсэж байгаа дэг яг шууд тэр бодож байгаа. Хүүхдэр амар бахархаж байгаа байхгүй тий. Тэгэхээр яг аваад аав ээж ирээд бахарх уулмар санагдчихлаа. Бахархаа. Гэтэл. За энэ 26 хүүхдэд баяр хүргье. Тэг байна. Ер нь бол сая постууд уншлаа тий яг олон төрлийн постууд байлаа шүү дээ. Чамд яг аль нь таалагдсан? Надад тоо. За ингээд пост марафон маш гоё. Дугаар олж өндөрлөө тэгээд. Ийм гоё сандалтай болсон байдгийг. Хэлэхгүй. За аль нь нэлээ их пост уншсан? Надад бол хамгийн гоё таалагдсан дэр хамгийн сүйд үтсэн дэр бичлэг айгүй гоё таалагдлаа. Тэгээд ер нь яг тэр юуны Монгол инженерүүдийн тэр нөгөө хийсэн нөгөө гар тэр бол маш их таалагдлаа. Ер нь яг нэг тийм гоё эрг инэрхтэй яг тийм гоё бид нарт бас хэрэгтэй тиймэр дүн мэдээлэлд надад бол тийм постууд нь аюух таалагдлаа. Намаг те миний сандал дээр бас ингээд ач холбогдол өгөөд манай найруулагч те сануулсан. Бисмирисмиг одоо бас мэдхгүй юм гэж баах те. Тэгээд бүгд л мэддэг боллоо. Бидний дандаа бас шин сонин содон инээдтэй бичлэгээр бас байнга байлдан дагуулдаг юм чинь тий. За тийм ээ. За тэгээс битэриг бас урьж оруулсан бас пост марафон болоо эх орон телевиздээс баярлаа. Тэгээ бидний бас үргэлж дэмждэг бас үзэгч фэнүүдтэй баярлаа. Тэгээд битэр одоо ингээд 3 жилийн хугацаанд одоо ингээд залуухан байсан жоохон тарглаад аавууд болоод ингээд нүдэндээ ч хөвширч байна. Манай найруулагч тий сануулсан үзэгчтэй маш их баярлж байна. Би бол өчнөн гоос юм уу? Энэ амьдралдаа би тоортой өргөж хамт байгаараа та бүхэндээ хайртай шүү. Сайхан шинээрээ гэдэг. Пост марафон үргэлжилсэн шүү.